За өнөөдөр дөрөвдүгээр хичээлийн 10 гоод нь. За сэдв нь болохоор petroleum alternatives гэдэг. Petroleum гэж үг мэддэг хүүхд байна уу? Мэдэхгүй байна. Petrol гэж яаж сонсож байгаа вэ? Petrol сонсож байна. За gas гэдэг үг үү? Gasoline гэж мэддэг үү? Gasoline. За тэгэхээр petroleum гэдэг нь газрын туршилт хэлтэй. За петрол гэдэг маань ерхэд петролиум гэж гарч байгаа. Текстэн дээр бас петролиум гэж гарч байгаа. Петрол гэдэг юм бас байна. А ер нь бас газолин гэвэл тэмтэй багхгүй. Газ гэвэл газ гэж хэлэх шиг байна. Яг газ гэвэл яг хий гэдэг утга гаргаж болно. Ер нь бол бензингүй болчлаа гэвэл энэ газыг ашиглаж хэлнэ. За петролыг ашиглаж бас хэлж болно. Гэхдээ петрол гэдэг авах юм бол юу гэж хэлэх вэ? Газрын тос гэдэг нь илүү явал их зүгээр шүү. За тэгээ яг газрын тос гэсэн ойл гэдэг утгаар бас явж идэг гэсэн тос гэдгээрээ мэдээ текстээ хараад энэ ургамлын тос нэг газрын тос нэг тодорхой өөрөстэй ялгарч байна шүү дээ. За alternatives гэдэг нь маш олон сонголттой зүйлүүд хэлсэн. Хөлбөрүүд гэдэг. Тийм хөлбөрүүд гэж болно. Alternative дуртай болсон гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр alternatives гэхэр маш олон сонголтууд гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр бол нэг газрын тосны сонголтууд л гэдэг хэлж байгаа гэсэн нь харж байна. Энэ нь бол яаж ч орчуулсан болон зан хэлбэл биш. А петролиум гэдэг нь газрын тос, alternative гэхэр маш олон зүйл хэлдэг тийм. За тэгэхээр өнөөдрийн 10 үг маань ийм 10 үг байна. За хамгийн ихний үг маань constraint гэдэг үг байна. Constraint. За энэ болохоор хязгаарлалт гэсэн нэр үг. Хязгаарлалт гэсэн нэр үг байна. За энэ үгийг харах юм бол тайлбар нэг гэсэн үг тийм. Something that restricts thought or action. За thought гэж юу гэвэл? Юу нэ? Thought гэдэг үгний утга мэддэг үг тэнэ. За think гэж үг мэдэх үү? Үрэ. Юу гэж? Think. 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 I'm thinking about гэж хэлдэг шүү дээ яран дээр. Talk гэж нэг бодол. Think гэдэг анхаарал халам гэсэн үг багхгүй. Тэгэхээр thought гэдэг маань бодол гэсэн үг. Бодол анхаарал. Тэгэхээр чиний бодлыг хязгаарлаж байгаа эсвэл чиний үйлдэлийг хязгаарлаж байгаа зүйлийг хилдэг. Хязгаарлалт гэсэн constraint. За, та хоёр нөгөө нэг limit гэдэг үг мэдэх үү хоёр? Limit. Limitation гэвэл бас хязгаарлалт. За, өөрөөр restriction гэж бас явж байдаг тийм. Одоо бид нэг ч бас ер нь kind of юу шнэ. Хязгаарлалт нь дунд байгаа шүү дээ. Гарч байгаа болохгүй. Restriction бас хязгаарлалт гэсэн. За, тэгэхээр constraint гэдэг нь хязгаарлалт гэсэн үг байна. За, багш нь and үгүүд нь уучлаад орчуулад үгэн. The constraints of military life kept Aisin from seeing private Maurice Martin once a month. За тэгэхээр private гэдэг нь байлдаг гэсэн үг. Одоо зэргийн ангид очих юм бол хамгийн доод тал гэсэн үг. Тэгэхээр зэргийн амьдралын хязгаарлалт нь Aisin гэдэг нь болохоор найз зөвхөн шүү дээ. Байлдаг Maurice-ийг сард нэгээс илүү одоо харахгүй байхыг яаж яддаг хязгаарлалт өгдөг. Цэргийн амьдралын хязгаарлалт нь кэв эйзинг нэмэгтэйг л энэ цэргийг харуулдаг. Сартаа нэг мортер монс юм ганц л гэсэн. The constraints of military life kept him from seeing private Maurice more than once a month. Та нэг яха ганц хоёр л гэсэн утга юм. Мортер монс гэхээр нэг ихээрээ илүү гэсэн. Тэгэхээр цэргийн амьдралын хязгаарлалтууд нь Эйлен гэдэг юм ихтэйг байлдагч Мориста сартаа нэг ганц хоёр уулзалтдаг гэсэн үг даа. Хэрэв хязгаарлалт байдгаас бол өдрөл багцад уулзаж ич тийм ээ байнг уулзаж болно. За тэгээд constraint гэдэг үг нь болохоор хязгаарлах гэсэн үг байна. Constraint. Яа дараах нь contamination. Бохирдол гэсэн үг. Бохирдол гэсэн үг. Бохирдол. За тэгэхээр энэний тайлбар болохоор being made less clean by a germ or hazardous substance. Тийм germ гэдэг маань нэм бактери хэлж байгаа. Тэгэхээр нэм бактери эсвэл тийм хорт бодис нь илүү яах. Being made less clean. Эдгээр хоёр ингэж хорт бодис болон нэм нэмэгдсэн илүү бохир болох гэсэн үг байхгүй. Тэгэхээр
Being my classic clinic woman, Yim Bosom Bahur, Botsas, Botsas Bossat, Tilkum Bahabas, Tasman, Bahutsu. That has been excellent. The contamination in the river came from the factory located just upstream. Upstream, we came up with an unique system. Was he excited him? He says, like, or we talk to the same. I couldn't start to get here. I am causing the question that, like, mana was he to the history to go. There was also to strike so quick. Didn't bear the kidney. Хэрийн голын бохирдол маань тэр энэ голын ихтэй байрлалтаа үйл төрөөс ирж байна гэсэн. Factory located just upstream гэдэг маань үйл төрөө тайлбарлаж байгаа байхгүй гэсэн. За би хэлбэрээр дагсах нь хаана таа. Тэгэхээр энэ голын бохирдол бол голын ихтэй байгаа үйл төрөөс ирж байгаа гэсэн үг байна. За contaminate гэдэг маань үйл үг verb. Contaminate гэдэг маань болохоор нэр үг. Нэр үг тийм ээ бохирдуулах байх гэсэн нэр үг. За дефлит гэдэг маань багсах хорго багсах хоргодох зүйлүүд. Дефлит та юу вэ? Англи тайлбар нь харъя. To greatly decrease the supply of a resource or material. Та ямар нэгэн материал эсвэл их сурвалжийн хангамж нь маш ихээр буурах тийм. Дефлит гэдэг багсах хоргодох гэсэн. За багшинчлаг үгээр уншаад үгэ. The prolonged war depleted the country's national treasury. The national treasury гэдэг нь улсын санх өмөр гэсэн үг. Тэгэхээр удаан хугацаанд үргэлжилсэн дайн нь манай улсын санх өмөргийг маш ихээр багасгасан гэсэн. Deflation гэдэг нь тэр багасгал хорогдол гэсэн нэр юм. За dispose of гэдэг нь салах ангитрах гэсэн үг. Энийн ардаас орсон нэг зүйлээс салж ангитрдаг гэсэн үг. За тайлбар нь to throw away, get rid of, to kill. За to throw away гэхээр хаях гэсэн үг. To get rid of гэхээр за салах тийм ээ салах байхгүй юу ер нь get rid of гэдэг нь өөрөөсөө холбоох гэсэн. За эсвэл устгах гэсэн утгатай гарах байх нэ. За тэгэхээр багш энэ хоёр үгээр орчуулад өгье. She disposed of her unwanted possessions before moving. Нүгөөсөө өмнө тийм ээ purposeless. Тэр эмгтэн нүгөөсөө өмнө өөрийнхөө хүсээгүй үг хэлцүүлдэс салсан ангижсэн гэсэн. За дараах нь tyrant cruelly disposed of all his enemies. That tyrant гэдэг маань үгтэй сэргэл юм чинь. Дарангуулагч гэсэн үг нь oppressive ruler гэдэг юм байна. За дарангуулагч өөрийнхөө бүх дайснуудыг маш хэцүүгээр устгалаа гэсэн үг байна. Устгасан гэсэн. За тэгэхээр usage tips дээр заавар дээр нь юу гэсэн бэ? Dispose of гэдэг маань ямар нэгэн тийм хэсэг гэдэг зүйлээрээ гарч ирдгээ фидбилдер нь сургадаг. За энэ утгаараа dispost басан таггүй without off. Тэгэхээр off таагаа гэж яВДэг. Энэ бол дандаа л ингэж танаар хайна. Dispose off гэдэг нь харна. Нэг бүхэл бүтэн гэсэн юм үүл үгэл бодчих. За энэний ардаас нэг нэр үг яВДэг. Энэ бол ингээд тэгэхээр unwanted possessions гэдэг нь түүний өөрөөс нь хүсээгүй эзэмшлүүд. За энэ юу байна? Түүний бүх дайсна гэсэн үг тийм ээ. За disposal гэдэг нэр нь disposable гэдэг юм дэнийд байх нэ. За энэ бас уусах гэсэн утга ангаараа гаргадаг санаатай тань диспос гэдэг юм байна. За тийм би хараад үү диспос. Диспос чинь нүүн эмхлэх, цэцлэх гэсэн утга гарч ирдэг лүү. Үгүй ээ хаяхлах гэсэн утга. Түгэт. Дангаар бол хаях. Тийм хин нэгэнд хаях. Ер нь бол хаях таа ёо. Хайснараа зайлах. Одоо тэр зүйлийг өөрөөсөө байхгүй бол хаях. А хин нэгэнд өгөх эсвэл өөр хүнд дарахыг хэлдэг юм эхний удаа. Дараагийнх нь болохоор дараагийнх нь яг science sword гэдэг өөр бол юм. Хинэг нэг ямар нэгэн зүйл ямар нэгэн зан ач нэг гэж банклайн гэдэг одоо явсан. Сяа үл үгийн за юм бол за нэг болор талын царцтай байна. Гэтэл англи үг англи тайлбар тахаар англи тайлбар дээр нь дахиад мэдгүй англиг гарч ирээ би хараад байвал нэг цач яваад байхгүй бид нар. Тэгээ одоо багш нь хэлсэн чинь нэг үгийг нэг утгаар мэдчихсэн. Тэгвэл би 50 сая dispose of-ыг заагаад өгсөн бол dispose-ийг бас дангаар нь харах хэрэгтэй л гэсэн. Англиан нэг сонирхох гэсэн үг юм байна. Тэр хинэг нэг ямар нэгэн за active гэхэр ямар нэгэн тийм хөдөл юу гэж болох ш та. Цагт юм. Эсвэл ямар нэгэн бидтэй хөдөлгөөг яг
тэр сэтгэл зүйл рүү хадгалах сонирхол гэсэн утгаар гарч болт юм байна. За дараагийн үг маань элементори гэж юм байна. Элементори. А юу гэсэн үг? Үндсэндээ гэсэн үг. За тайлбар нь in terms of elements or basic unity. За яг үндсэн элементүүдийн дагуу эсвэл инженер гэсэн утгаар байна. А чиг юмших юм бол elementary, the coal and diamond are the same. The coal гэж юу мэдгүй ирдэс мэддэг үг байна. Үүрэ мэдгүй юу coal-ыг? Юу гэсэн үг вэ? Coal. Та би чара наадах чинь амар ойлгох юм байна гэсэн үг лээ. Би хараадах юм. Юу гэсэн үг? Энэ хашаа. За, халуун ороод ирсэн үү? Харин жоохон оройчлаа. За зүгээр. Окей. Одоо миний өмнө дөрөв үг үлдсэн. Багшны юу яцсан заяа? Хэлхэтэ бичээд явуулгаа. Тэгэхээр хичээл дуусаад багшны мэйл руу та гурийн мэйл руу явуулчихна да. За. Тэгэхээр донтори цаана зах хөвчлөлтөө суугаад. За. Бид туура одоо юу нэр явуулсан? Элементори гэдэг үг нэр явуулж байна. Элементори гэдэг үг маань үндсэндээ бүхэлдээ гэсэн үг. За, тайлбарыг багш нь авчлаад байгаа. Аа, нүүрс болон алмаз эрдэнэ хоёр юм бол ер ихэд ижилхэн зүйл байхгүй. Ягаад гэх нүүр тиймийнхээ бүтцийг бол яг тийм шүү дээ. Аймд бол ер нь хамгийн хатуу юм гэж боддог. Тэр аа юунаас олддог? Галт уулын дотор олддог. Аа нүүрс бол ер ихэд гад дотороос олддог. Тэгээд баг бүх улс нүүрсний бүтцтэй. Тэгэхээр ер нь бол химийнхаа тамины хувьд бол нүүрс юу хоёр алмаз эрдэнэ хоёр бол ер ихэд биш. Ер ихэд бол ижилхэн шүү дээ. Яг тийм юм ялгаатай биш. Үнний хувьд бол даймонд ч мэдээж маш хүндтэй тийм ээ. А нүүрс бол. За тэгэхээр ерөөхдөө нүүрс болон алмаз зүйл хоёр нь ижилхэн зүйл юм а гэсэн үг. За нэр үг маань элемент гэсэн үг. За тэмдэг нэр маань элементал гэсэн үг. Элементал. За дараагийн үг маань имижн гэдэг ялгарал гэсэн нэр үг байна. Ялгарал. За орчуулах юм бол тайлбар харах юм бол sending out from a small space into the general environment. За дараагийн утга нь as substance discharged into the air. За хоёр дахь утга нь бол агаараас талаас явсан бодис хэлдэг байх юм би ялхаас бай. За нөгөөх нь ихний утга нь болохоор ерөнхий төр хөвөлн бо орчин лөө sending out from a small space ичхэн газраас ерөнхий төр хөвөлн бо орчин лөө гэж явж байгаа гэж хэлдэг ялхарах. За энийг харъя. А ер нь имижник бид нар юунд дээр л ярина дөө агаарын бохирдлтэй ямар нэгэн бохирдлтэй л ажилладаг. The environmental protection agency. За энэ үгдрийн subject а regulate гэдэг маань хязгаарлах, тохицуулах гэсэн үг болох гэсэн. За тэгэхээр хөрөлийн буу орчныг хамгаалдаг агентлаг нь яг гэхээр агаарлуу ямар нэгэн ямар нэгэн хорт бодис агаарлуу ялгарч байгаа хэмжээг хянтиадаг зохицуулж идэг гэмэ. Одоо чинь бол энийг юу гэж ойлгохгүй гэхээр одоо бид чинь орчин үед нэг агаарын бохирдол ч юм уу зөндөл юм бохирдол яаж байгаа. Тэгэхээр нөгөө нэг одоо юу болохгүй агаарын бохирдлыг үүсгэж байгаа төрлүүд юм одоо машинтэй эсвэл тийм том хөдөлгөөний статууд а хэр зүйлүүдийг хянаад зохицуулж идэх юм байгуулах юм шиг нэг нүүд хэлбэл нэг байхсад процесс ингэ гэдэг илүү болчих юм бол тэрийг одоо хязгаарлалт тогтоож өгдөг юм ямар нэгэн байдлаар ийм үйл ажиллагаа явуулдаг юм байгаа. Хөвөлн борчны хамгааллах агент гэдэг байна. За дараа энэний usage deep болохоор image is usually followed by an off phrase гэдэг image-ийн ардаас off-ыг аваад тэгээд юу яадаг байна баян хэрэгэлдэг байна. Image of something одоо шүүд бол image-ийн ардаас юуны ялхаас гэдэг хэлсэн. Энэ бол бохирдуулагч байдаг гэдэг асуусан байна. Тэгэхээр энэ оронд use гэж бол нэг шиг нэр үг байна л гэсэн. За үүл үг нь image гэдэг үг л байна. За image гэж чинь omit гэх хөвгдүүд юу болч тань даа. Хаях гэсэн үг болч та хаях гэх гэсэн omit гэх юм бол omit за image нь би хаад. Одоо чид бол omit нь хаях юм бол хайх гэх нь омич нэ гэсэн үг. Одоо жишээлбэл өгүүлбэр бүмгийг нэг ялгац гişүн хайдаг гэдэг амьд үгсэлэн. За имит гэхээр бас нэг үг л өгөн байх хэрэгтэй. За имит гэдэг нь ялгуулах гэсэн үг л юм шүү. За тэгэхээр энэ бол ялгаруулалт гэсэн нэр юм байна. А имит гэдэг нь ялгуулах гэсэн үг л юм байна. За extinction гэдэг маань болохоор мөхөл сүрэл гэсэн үг. Мөхөл сүрэл. За та нар нөгөө нэг бүлэг өвлийн мөхөл сүрэл гэдэг нь аян сайн мэддэг байна. За ихний утга нь complete disappearance тийм ээ бүхэлдээ алга болсон байдал. За хоёрдугаар утга нь нөгөө end of existence. Existence гэдэг нь орчин байх гэсэн үг. Орчин байхын төгсгөл гэж үхэх. Одоо энийг бол англиар apocalypse гэж хэлдэг.
Apocalypse. Монголоор бол галуу юу гэсэн үг вэ? Apocalypse гэж шүү дээ. Галуу юу гэсэн үг? Дэлхийн төгсгөл, end of the world гэсэн үг бай. За тэгэхээр extinction гэдэг нь бүхэлдээ алга болсон байдал, за эсвэл орчин байгаа байдлын төгсгөлийг хэлдэг байх нэ. За багцчаа бүгд нь орчуулдаг юм. Human beings have caused the extinction of many other species. Species гэдэг нь төрөл зүйлийг хэлж байгаа. Тэгэхээр энэ бол хүн төрөлхтөн бол have caused гэдэг үг. Маш олон бусад тэр төрөл зүйл амтны ихэд мөхөс үйлдлийн шалтгаан болдог. Энд яг амтд төгөө байхгүй ч гэсэн many other species гэдэг species одоо хүн бол нэг юм штэ. Сүн дэжээлтэн гэдэг бол нь яваа тийм ээ. Тэгэхээр бусад тийм энэ бол амтд бол ер нь л хүний амтж байгаа энэ байдал сонирхолтой бүх нэг амтдаг амналт гэвэл хөвөлн борчонд аюу муугаар нь хэлээд байгаа байхгүй. За тэгэхээр энэ төрлөختөн бол маш олон бусад төрөл зүйлээ мөхлийнхэн шалтгаан болдгоо. Мөхлийн шалтгаан бүхнээ хүн төрлөснөө шалтгаалдаг гэсэн үг төр. Extinction гэдэг үг нь absolute end гэсэн утгыг илэрхийлдэг. Тэр маргаангүй төгсгөл гэдгийг илэрхийлдэг. Тэгэхээр мөхөөд сүрдсэн зүйл болохоор дахиад энэ орчин байгаа байдал руу ирж болтгоо. За тэгээд та нар анзаарах юм бол хүмүүс одоо за хитэн ч удаа билээ дээ нэг эпох гэж болдсон юм аа. Тэр мөсөлгүй бол нэлээд олон болж ирсэн санагдаж байна. Өчнэг санахгүй байна. Тэгэхээр одоо дэлхийн одоо нэг юу байсан ямар кино байлаа дээ нэг дэлхийн төвчлөлтөө нэг кино гаргасан. Тэрэн дээр яг гардаг шиг а ер нь бол тийм юмуд а одоо байгаа энэ амьтны за эсвэл тийм ургамлуудыг мэд газар дээр хадгалсан байдаг шүү дээ. Одоо юу одоо ургамл зүйлүүд одоо бид нар нэг эмчилсэн вирус бактери хүртэл ингээд лабораторид хадгалсан байдаг. Дараа нь хэрэгтэй учраас тэгэхээр тэрнтэй адилхан одоо яг үржлэгийн үе юм ямар нэгэн амьтсыг болоход ашиглахаар одоо тийм тарианы одоо юм ямар ер нь бол тийм газар дээр ингээд маш олон зүйл хадгалсан байдаг шүү. Уус болгоно нууцаар чихүүдэ ингээд юу ч хийж болно. Ургамл амьтан гэд үржүүлээд нэг бол одоо юу байдэн дэжмэжийн цусныхын дэжмэжийг хадгалаад дараа нь гин ягаар яг хэрэг юм бол тэр дийлэх нь хоол хүмүүстэй холбоотой юм аа юм гэж өндө олон зүйлээ тэгээд ямар нэгэн зүйлийг мөхс сүрлэг үржүүлээд ингээд хадгалсан байх тийм юм байдаг аа. Тэр нь л яг олон нийтэд бол тэгж амар таг төөрдөг бодож байна. Яа дараагийн үг маань reservoir гэхээр уул нь бол усан сан гэсэн үг. Тэгэхээр нөөц гэсэн маш утгатай шүү дээ. За тайлбар нь place where liquid is collected and stored. За нэг газ хэлдэг. Энд ямар газ гэсэн тэ ажигтны классаар шингэн зүйлийг цуглуулсан хадгалсан газ хэлдэг. Тэгэхээр reservoir гэдэг нь нэг юм юу бодож байна. Газар доор байгаа үндний усны нөөцийг бодож байна. Тэгэхээр том яагс төс их юм тэмдэл бодох болно. The cost members treated to place in the town's water reservoir. The cost гэдэг чинь юу вэ гэсэн юм. Сүрэг талын үйлчлээс зам гэдэг шашны за тийм хэд тэтгэх чинь гэж байдаг шүү дээ. Хэрхэд хэтгэвчдийн гişүүд нь за манай энэ хотын жижиг таамц нь бол ситигээс жижигхан гадаа шүү тоцоол гэсэн одоо монголоор л хэд гэм хэлсэн байлаа ч шишний одоо хэд хэтгэвчд те за юм шишний хэд хэтгэвч гişүүд за манай энэ жижигхан тасхны усны нөөцийг хортуулна гэж бид тэр анаалт хийсэн гэсэн treated poison гэдэг нь бол word phrase байхгүй тэгэхээр бид нар одоо ингээд тухайн ямар нэгэн өгүүлбэр байлаа гэж бодвол аа үгүүлбэр дээр хөтлөлтэй. Эхлээд багш үүл үгийг нь олчоор байх гэсэн юм байна. Тэгэхээр word phrase олчих юм бол word phrase өмнө байгаа зүйл бол аа энэ үгүүлбэрийн эцэн бий буюу subject байна. За тэгэхээр энэ art байгаа энэ d-гээс хойш бол ерөөдөө тусгах хувь object байна гэсэн. За reserve гэдэг нь хадгалах гэсэн үг байна тийм ээ. Conserve гэдэг нь хадгалах гэсэн үг тийм ээ. Reserve. Аа. Reserve retain for future ирээдүйд ашиглах гэж хадгалах гэсэн үг. Үүсгэх гэсэн үг. За уур консерв гэдэг нь шоколад гэдэг юм уу тийм ээ. Намайг жоохон бахт бол консерв шоколад гэж ярьдаг юм бас яг хадгалах юм уу гэсэн. За уур сейв гэж хадгалах гэсэн, кип гэж хадгалах гэсэн. Ретейн гэж дүр байх хэрэгтэй тийм ээ. Бас авч үлдэх гэсэн. За энэ бол зөнтөл өгнө гэдэг. За дараагийн үг маань shrink гэж үг байна. Shrink. За энэ болохоор агшиг гэсэн үг тийм ээ. Агшиг. Одоо юу нэр зөндөө алуутгатай болсны нэг бол жишээлбэл агчхаас гадна агчих айх олуурт орж явах гэсэн утгатай гэх шүү за. Тайлбар нь арах юм бол become reduced in size amount or value. Хэмжээ, тоо хэмжээ, үнэ тийм үнэ тоо хэмжээ гэсэн үг. Энэ болохоор бас хэмжээ гэсэн. Value гэдэг нь үнэ гэсэн үг. Тэгэхээр үнэ тийм тоо хэмжээгээр багцхыг хэлдэг гинэ. За одоо халууны багштай энэ үгэлбэрээс юу гэнэ болоод
үйл өгнүүд нь болоод байгаа. За, dry van. Тэгээд shrink нь. Make гэж үйл өгнө мөн үү? Биш, model. Тийм, model. Яг нь л үйл өгнө шүү. За, model гэж байна. За, тэгвэл дахиад нэг асуулт хэлнэ. Энэ нэг efficiency тасалбар хүртэл ямар талаас байна? А маш нэг хэрвээ гэдэг нь болохоор фрэзэн цаг дээр мэдсэн байна. Зеро кондишн юм уу? Зеро гэж бодож байна тийм. За. За сайн байна. Зеро кондишн л байна. Ер нь бол зеро кондишн л байна л та. Юу? Adaptable class гэж харж болно шүү дээ. Ерөөдөө if ороод татлаг хүртэл adaptable class энийг бид яганаар дугуулж байна гэсэн. Тэгээд хоол өгөлд маань day measuring. Тэгэхээр зеро кондишн яадаг вэ гэхээр за өөрөө бол кондишн үүсдэг шүү дээ. Зеро кондишн яадаг вэ гэхээр тийм ерөхи физикэл баталсан баримтуудыг хэлсэн байхгүй. Тэгээд бодтой зүйлтэй. Бодтой зүйлийг хэлдэг. Тэгээд туслах өгүүлбэр маань ингээ одоо цаг дээр гол өгүүлбэр бас ингээ одоо цаг дээр байдаг учраас яг үүлүү гахны хэлбэр юм байна л гэсэн үг. За орчуулах юм бол хэрвээ чи одоо нөгөө юу гэж байгаа зүгт үтэй. Угаалгын машин гэж бүгд мэдээ чи гэдэг washing machine гэдэг чинь одоо хагас болон бүрэн автомат гэдэг янз янз байгаа. Тэгэхээр чи high heat гэдэг юм тохиолдох байгаа гэж байгаа. Хэрвээ чи өөрийнхөө офцыг high heat гэдэг тохиолдолд ингээ угаах юм бол тэр офц чинь тэг тэр офцнууд чинь агшиж гэсэн үг шүү дээ. Тэг мэшрэг агшиж багтгуул гэсэн үг байна. Агшинал гэсэн үг шүү дээ. A гэдэг нь бидний бага cloud гэж байгаа шүү. Маш олон офц гэдэг юм. За shrink гэж бол хорогдсон байгаа байдал гэж чинь shrink бүгд тэмдэглэдэг юм тийм ээ. За сүлжээ юг маань болохоо stable гэж байна. Stable тогтвортой гэсэн үг. Тогтвортой. За тэгэхээр тайлбар маань firm and dependable гэсэн үг. Showing a little change. Эхний утга маань firm гэхэр хөдөлгөнгүй гэсэн. Dependable гэвэл итгэж болохгүй гэсэн. За дараагийн утга маань ямар ч юм өөрчлөлт жижигхэн хэмжээний өөрчлөлт үү. Маш бага хэмжээний өөрчлөлт үү гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд таран хүмүүс нэ англи үгний ардаас ингээд төлөвчлөгийн дээр ийм байдаг шүү дээ. Ингээд битсэн байвал нэг тал хүртэл эхний утга. А нэг тал орж иж гинэ гэдэг маань энэс бүр шал өөр нэг утга гэдэг шүү. Тэр утга нь энэ гэж хэлж байгаа гэсэн үг шүү. За одоо жишээлбэл эхний энэ хоёр утгын 180° ачаалдаг байлаа гэхэд энийг 120° ашигладаг юм. Тэгэхээр нэг хамгийн түгээмэл хэрэгэлдэг утга нь дандаа урдаа явдаг юм. За тэр юм харахтаа. Тэгэхээр бол энэ чинь гурван утга шүү дээ. А хөдөлгөөнгөө итгэж болохгүй. Тэгээд маш бага өөрчлөлт үзүүлэхийг stable гэж хэлдэг. Тогтвортой гэсэн. За жишээ өгөөд би орчуулад үзье. They fell. He fell because the ladder was unstable. За нороо багштай энэ ямар класс гэдэг хэлээд үү да. Мэдчих юм уу? Класс хаша. Юу ах шиг. За үүдээ хайлтны хоёр мэдчих юм уу? Because-аас дууслаа. Because гэж юу нөөрэй юу гэсэн үг вэ? Passive өчрчлэлтэн гэсэн. Өчрчлэлтэн тий. За за. Тэгэхээр одоо за яг хөтэ үүрэг өвд одоо юу ачих та. Дараагийн ангич нь эхлэхтэй багш нь 3 классаа таагаад. За ерөөхдөө adaptable class-ыг бичсэн байна. Тэгэхээр одоо надад зүгээр ингээд за норма заяа багштай энэ үгдээс энэ үгдээс үйл өгнүүдийн тоолоод байна та. Leader. За энэ үйл өгмөн үү? Fail гэдэг юм аа. За. За халиуна багштай үйл өгнүүд тоолоод байна. Хоёр юм таамаа. Ахаа нэ. Энэ үйл өгмөн үү? Тэгэл ахаа мэдрэх мөн. Юу гэсэн үйл өгмөн? Мэдрэх юм шүү. За биш. За дараагийнх нь. Үндсэн гэсэн үг. Фал юм гэсэн цаг. За энэ үйл үг байна. Тийм. Би бигийн юм гэсэн цаг. А was not гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ fail гэж үгсэн цаг дээр was not гэж үйл үг байна. За тэгэхээр ингэсэн л ахгүй юм. А англи хэлний өгүүлбэрийн бүтэ subject вэ object байдаг тийм ээ. А гэхдээ object байхгүй ч болно. Тэгэхээр энэ өгүүлбэрийн гол өгүүлбэр маань нэг subjectтэй нэг object үйл үгтэй байна. Тэгэхээр тэр унсан байхгүй. Тэгээ because-аас дуслаа учралтай илэрхийлсэн юу adaptable clause шат тогтворгүй байсан болохоор тэр унсан. Хөдөлгөөнтэй шат байдаг шүү дээ. Тэрнээс л унсан гэсэн. За stability гэдэг юм аа одоо энэ ability гэдэг энэ яадаг дагавар вэ гэхээр чадвар гэсэн утгатай. Тэгэхээр тогтвортой байдал гэсэн үг.
stable гэхээр тогтвортойгоор гэсэн байвар үг байна. За тэгэхээр өнөөдрийн гэрээнд залгууд хүүхдүүд байна. А багш зургийг оруулсан цаг хурд чаддсан. За энэ дээр байгаа 5 үгийг өнөөдөр хэлж өгөх юм байна. Энэ 5 үг. Эцэр утгатай хүүхдэд хадгалах юм. За дараагийн 5 дасгал нь яах вэ гэхээр өмнөнийгөө уншиж байгаад энэ 2 үгний аль тохиромжтой үгийг дугуулж өгнө та. За тэгээд энэ 5 үг бүрийг орчуулахад оролцоо дуу. Яг багш нь классыг эхлээд бичиж энэ дээр байгаа энэ татаас эртний раунд гэдэг ажигтэй класс. За 3 дахь үг дээр хүүгээс энэ хоёр тасгийн гол байгаа хүүгээс бүр хүүхэд хүртээ бас ажигтэй класс. За энэ болохоор prepositional base. За тэгээд үр класс байхгүй за. За тэгэхээр дасглаа ойлгосон байна. Багшны гин даалгавар энэ юу ачаа. Энийг зургийг оруулаад өгнө за. За тэгээд та бүр email хаяг надад байгаа. Багш email хаяг л өнөөдөр хичээлийн видеог нь явуулаад өгье. За момент хийж явуулаад өгөө бүгд нь юм чинь